Хүрч барилдах цаг бол ойртож байгаа. Улсын нэшинд Өвөрдорж аймгийн урсгалсан Наранбаатар хоёрын барилдаа одоо зүүн талаар онцолгож шуудагдсан барьцаанд хүрч барилдахаар болж байна. Наранбаатар асан бол шуудагны барьцаанаас нэлээн бяртай, одоо гол барилдаан бол шуудагны барьцаанаас гардаг юм бөхөө. Улсын нэшин гавыг аймгийн яарсан Дармаажанц хоёрын барилдаан барьцаанд хүрээгүй явна. Овд аймгийн Дөргөнс алдар спортын хорооны аймгийн яарсан Галбадрахын Дармаажанцан Монгол Улсын ярцаа Өсвөрийн төвийн удирдлагын дор бүхий бэлтгэл сургуультай иж базаадаг. Овд аймгийн баяр наадам түрүүлсэн үзүүр юм бөхөө. Улсын нэшинд Төгөрдорж аймгийн урд Наранбаатар нар зүүн талаар онцлогоод Баяншуудагны барьцаанд хүрлээ. Улсын ярцаа ган толгойд аян тэвчээний аймгийн яарсан Батбаатар хоёрын барилдаан ч мөн зүүн талаар онцлогсон харагдана. Тойрол ашгаадсан мушиглаа. Зөрүүж мушгаад зэвсэгчний 256 дугаар анги Эрдэнэсийн хотон компани улсын ярцаа гурал учрын ган тулга аймгийн яарсан Батбаатараар дөрөв давлаа. Тойрол шахагдаж баруун талдаа мушгаад давсан. Өсгөдөр нэчин Мустафа аймгийн арсан Нарамандахыг бүхийн барилдааны дөрвийн даваанд одоо онолтой арч үзүүлэн барилдаж байна. Аавыг начин аймгийн арсан Дармаажанцан хоёрын барилдаан шуудагны барьцаанд хүрлээ Дармаажанцан. Улсын арсан Пүрэв даваг баруун талаар онцлог шуудагдсан барьцаанд хүрч барилдах гэж байна. Сүхбаатар аймгийн Онгон сумын бүх аймгийн начин ган зэргийн мөнх эрднийг мөнх эрдэнэтэй дөрвийн даваанд онолтой арсан. За, баруун талдаа сайхан лавхан сугадаа бариад урагшаа мушиглаа зөрүүд мушгисан. Улсын нэшинд Төгөрдорж аймгийн урд царсан Наранбаатар нар баруун талаар онцлогоо давхар шуудагны барьцаанд хүрлээ. Аймгийн урд царсан Наранбаатар улсын нэшинд Төгөрдорж нарын барилдаан баруун талаар онцлогоо шуудагдсан барьцаанд хүрсэн. Улсын нэчин ган хуйг аймгийн арсан Дармаажанц хоёрын барилдаан тодорхой барьцаанд хүрээгүй яваа болсон байдалтай. Ган хуйг начин бол цуцаа их багтай бас л одоо нягт барилдаантай юм начин 2016 онд ардын эвслийн 95 жилийн ойгоор Монгол улсын өсгөдөр өрн дэлгэр начин Эрдэнэ бүлгийн инх утгаар одоо тав давж Монгол улсын начин зулан дүрсэн ган хуйг начин улсын баяр наадамд бас одоо дөрөв давж тавын даваанд улсын даян аварга Намсрайжвийн Батсуурьт бас өвдөг шородож байсан. Сүхбаатар аймгийн Онгон сумын бүх аймгийн начин ган зэргийн мөнх эрдэнэ улсын арсан пүрэв давгаар дөрөв давлаа. За, баруун талдаа хашиж мордоо зүүн талдаа сугадаж мушгисан зүгээр. За, яах аргагүй давсан юм байна. Улсын чин гаавыг аймгийн ярьсан дараа мажинц хоёрын барилдаан сэрүү байдлаас барилдаа үргэлжилсээр явна. За улсын өсгөл өрнөн Мустаф аймгийн ярьсан Наранмандах хоёрын барилдаа элэг үсэн жигний барьсан дүрлээ. Халбай барилдаж байгаа 3-6 бүхийн барилдаанаар дөрвийн дув өндөрлөнө. Улсын чин нүгэр дөрж айм урсарсан Наранбаатар хоёрын барилдаан зүүн талаар онцлогоод шуудагдсан барьсан дүрлээ. Малчин телевизийн 10 жилийн улсын Улс аймгийн алдар цолтой мөчид 256 бүхийн барилдааны дөрвийн даваа үргэлжилж байна. Улсын өсгөл өрнөч Мустафын барилдаа одоо зүүн талаар онцлогоо шуудагдсан барьсанаас барилдаа үргэлжлэхээр боллоо. За Мустафа начин шуудагны ерсэн нэлээн дадамгай сайн л барилддаг юм чинь давуулж гуйдан, мордон, шахадтан. Малчин телевизийн 10 жилийн ойдруулсан улс аймгийн алдар цолтой өвчт 256 бүхийн барилдааны дөрвийн даваа үргэлжилж байна. За Монгол улсын ардын багш Нямболсор тэргүүтэй одоо олон улсуудаас хүрэлцэн ирсэн байна. За Монгол улсын соёлын говь сэтгүүлт нэр сэтгүүлч цаг уурч Дамбын Шагдар сүрэн гуай хүрэлцэн ирсэн байна. За гуйтаа өөр дээр л яачих шүү дээ. За Өвхан аймгийн Идэрсэн Мариата Даян бүхийн тэвчээний өх аймгийн Арсалт уйгийн Нармандах улсын өсгөл өрнөч Мустафаар дөрөв давлаа. За баруун талдаа давуулаа гуйдах гэсэн хэн дээр нь сугандан сэжээд тахимдсан юм байна. Тахимдаа дээр нь туссан. Улсын нэшин Дөвөрдорж аймгийн урсарсан Наранбаатар хоёрын барилдаан барьцаадарлаа. Улсын нэшин Га уйг аймгийн ярьсан Дармаа хоёрын барилдаан дээр цаа талд шуударсан барьсан үрч барилдах гэж байна. B Sound Production 10 жилийн он баярлалаа хүндэтгэлийн тоглолт. Монголын урлагийн сор босон одууд нэгэн тайзнаа чуулгах гэж байна. Тасалбарыг 1919 50 үнэгүй хүргэх ба Ticket CGMN-ээс худалдан аваарай. B Sound Production 10 жил. Чанарын дээдийг танд бүтээн байгуулагч Нутгийн буян групп. Нэчин га уйг аймгийн ярьсан дараа мажанц хоёрын барилдаан тодорхой байсан тэрэгүү үйл явна. Даян дэвжээний хулсын нэшин Дөвөрдорж аймгийн урсарсан Наранбаатар хоёрын барилдаан одоо харин зүүн талаар онцлогоо шуудагдсан барьсан нүрч барилдахаар боллоо. Улсын Чанга аймгийн арсан Дармаа жанцсан хоёрын барилдаан сэрүү байдлаас барилдаа үргэлжилж байна. Түгүр дорж начингийн барилдаан зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьсан дүржээ. Урсарсан Наранбаатарын бол шуудагны барьцаанаас нэлээд сайн барилдаг давуу талтай юм бөхөө. Зоос өрөвний барь сайхантай. За, өнгөрсөн жилийн улсын баяр наадмын 5-ын даваанд одоо хэн чамлалгүй тунаж үлдсэн. 5-ын даваанд одоо төрийн баяр наадмын 5-ын даваанд тунана гэдэг бол бас л одоо ер нь хэр хэмжээний бөх вэ гэдг нь л одоо нэг талаасаа бас харагдаж. Талбайд барилдаж байгаа 2-4 бөхийн барилдаанаар дөрвийн даваа өндөрлөнө. Улсын начин Дүгүр дөржийн барилдаан одоо харин баруун талаар онцлогоош давхар шуудагны барьсан дүрч барилдах гэж байна. Баруун талаар онцлогоо лан шуудагны барьсан дүржтэй улсын начин Дүгүр дөрж аймгийн урс гарсан Наранбаатар нар. Улсын начин Ган хоёг аймгийн ярьсан Дармаа жанцсан хоёрын барилдаа элэг ус жигний барьцнаас барилдаа үргэлжлэхээр боллоо. Овд аймгийн Дөргөнсмэр алдар спорт хорооны аймгийн ярьсан гал удирдахын Дармаа жанцсан алдар спорт хороон дээр улсын ярилцага өсгөрийн төгийн удирдлагын дор бүхийн бэлтгэл сургуулилтаа хийдэг юм бөхөө. Ховд аймгийнхан баяр наадам түрүүлсэн өнгөрсөн жил. За, урд жил нь бол Ховд аймгийнхан баяр наадамд. Хоёр бүхийн барилдаан зүүн талаар онцолгож одоо шуудагдсан барьсан дүрч барилдах гэж байна. Улсын начин Ган уйг аймгийн ярьсан Дармаа жанцсан хоёрын барилдаан. Та Ган уйг начингийн нэг онцлог биетэй бас удах тусмаа бас их чангарч барилддаг унаа холтой ийм бөхөн хөлмөх сайтай. За, Иракад одоо бас инхийг сахиулах үйл ажиллагаанд одоо Монгол бөхчүүдээс бас одоо анх алба хааж байсан ийм бөхөн. Улсын начин Ган уйг 2016 онд ардын эвслийн 95 жилийн он баяр наадмаар Монгол улсын өсгөдөр өрн дэлгэр начин инх утаар тав давж Монгол улсын начин зулан дүрсэн. Улсын начин Дүгүр дөрж аймгийн урс гарсан Наранбаатар хоёрын барилдаан барьцаарлаа. За, зүүн гар талаараа шууд бариад болсон аймгийн начин баруун талаар хавирах гал барьцаарлаа. Дармаа жанцсан гэдэл арал жат сайтай л бөхтөө. Одоо хоёр бүхийн барилдаан зүүн талдаа золгоо шуудагны барьсан дүрч барилдах гэж байна. Улсын начин Дүгүр дөрж аймгийн урд гарсан Наранбаатар хоёрын барилдаан баруун талаар онцолгоо шуудагдсан барьцаанаас барилдаа үргэлжлэхээр боллоо. Улсын начин Ган уйг аймгийн ярьсан Дармаа жанцсан хоёрын барилдаа одоо харин давхар шуудагны барьсан дүрлээ. Дармаа жанцсан давхар шуудагны барьцтай болоод авсан. За, эгэм рүү толгоогоор тулаад мөргөсөн байдалтай хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. Ган уйг начин Дармаа жанцсан хоёр Дармаа жанцсан мордлоо. За, чацархаж нэг баруун талдаа сая зүтгэж мордоо сая мэгтуудлаа нэлээ холоос мордлоо доо сая. За, одоо хоёр бүхийн барилдаан зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьсан дүрсэн. Улсын начин Ган уйг хилчин спортын хороо Эрдэнэтийн уулын баяжил үйлдвэрийн хангард спорт хороо Цагаан уулын магнит компанийн нэр дээрээс одоо барилддаг юм бөхөө.. Улсын нэшэнд Өгвөр аймгийн урс арслан Наранбаатар хоёрын барилдаа одоо шууд огны барьсан хүрч барилдах гэж байна. Улсын чин хаавыг аймгийн арсан Дармаа хоёрын барилдаан шууд огны барьцнаас одоо барилдаа үргэлжилж байгаа. Хоёр бүхийн барилдаан 2-4 бүхийн барилдаан бас нэлээн удаашарч байна. Баруун талаар онцлоо давхар шууд огны барьсан төрлөө. Улсын чин хаавыг аймгийн арсан Дармаа нар Шигшээ дөрвөлөө аймгийн урс арслан Наранбаатар тойруулаа шататлаа мордлоо. Баруун талдаа мушиглаа хөмөрлөө давлаа. За бас л их барилдаан ч бүх юм аа. За Бүхэн аймгийн отгонсон мөрөд даян тэвчээр их улсын нэшэнд Өгвөр доржоо. Аймгийн урс арслан Наранбаатараар дөрөв давлаа. За Наранбаатар бол их бярдаж одоо шиндэ шигшиж татсан, баруун талдаа тойруулаа шатадсан, мордсон, дагуулаад баруун талдаа мушгиа хөмрөө болгож одоо ингэж барилдааны төгсгөл давсан. Улсын чин хаан аймгийн арсан Дармаа нарын барилдаан баруун талаар онцлогоо барьцаа давсан. Толгоогоор эгмэр тулж мөргөөд байна. Улсын чин хаан Улсын нэчин гавыг аймгийн арсан Дармаа хоёрын барилдаа одоо баруун талаар онцлогооч давхар шуудаг нэмэрснаас хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. Бүхийн барилдаан баруун талаар онцлогоо давхар шуудаг нэмэрснээс барилдаа үргэлжлэхээр боллоо. Давуулаа гуйдлаа. Улсын чангаавыг аймгийн дарамажанц хоёрын барилдаан шуудганы барьсан дүрсэн энэс нэг тийм барилдааны санаачлаг гарахгүй л байна да. Түрүү нэг давуулж гуйдах гээд цууцсан аймгийн дарамажанцсан. Гаа начин бол их цуцаа багтай удах тусмаа бас нэлээд чангарч барилддаг ийм барилдааны онцлогтой бөхөө. За, баруун талаар онцлогоо давхар шуудганы барьсан түрч барилдах нэ. Барьсандаа өрлөө. Дармаа эндээс харин нэг жоохон часрахаж барилдаж магадгүй юм да энэ барьцнаас. Зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьсан дүрлээд улсын нийтийн гавыг аймгийн ярьсан дармаа нар. Тэгэхээр шуудагны барьсан түрээд байгаа боловч тийм хэн хэнээс нь тийм эхний санаачлага барилдааны санаачлага гарахгүй л байна. За, тойруулж хадатлаа. Дармаажин сая золгуутаа нэг шахаттаад буцаагаад төл дээр нь болгочихлаа. За, үндсэн барилдааны цаг хугацаа дуусахад өгөж байгаа. Тийм одоо хоёр бөх жоохон идэвхтэй л одоо барилдах шаардлагатай болно. Үнэхээр одоо аялцахгүй удах юм бол одоо хэн идэвхтэй барилцсан нь бол давна. Тийм учраас бол бөхчүүд бол дүрмтэйгээ л одоо уялдаж барилдах хэрэгтэй. Зүүн талаар онцлогоо шуудагны барьсан дүрлээ. Улсын нашин гавыг аймгийн дараа хоёрын барилдаан барьц дарлаа. За, одоо баруун талаар онцлогоо давхар шуудагны барьсан дүрлээ. За, нэлээд бас олон удаа золгож барилдаж байна. Сайн энийх нь гар жоохон цуцж байгаа болов уу гэсэн байдал бас анзаарэгдэж байна. За, талбай дүүрэлдэж байгаа хоёр бөхийг Монгол улсын ярлсан Орхонбаяр хэн давсын намлсан юм байна. Улсын гарьд Бадарч аймгийн нийчийн мөнх эрднийг улсын ярьсас холбоо Дорнод аймгийн ярлсан Баттаржиг түрүүхийн барилдааны 5-ын даваа намлаад байна. За, улсын 3-ыг улсын Хэн энэс нь бол барилдааны санаачлаг бол гарахгүй л байна да. Баруун зүүн талаараа золгоол байна. Барьцадраа. За, одоо баруун талаараа золгоо давхар шуудагны барьсан дүрлээ. За, чацрахаа татаж мордох гээд дуудлаа улсын чин аймаг ярьсан дармаажинсан. Улсын Шингаавыг аймгийн Дармаа хоёрын барилдаа бас нэлээд удааширч байна. За улсын ярсал хаачир бүхийн барилдааны 5-ын дунд улсын нэшин Цэрэн тогтохыг өмнөжээ. Улсын ярсаг хүрэл өчрийн ган толгой улсын нэшин Амар сайхныг өмнөсөн байна. За улсын хүртэл яг. Улсын Шингаавыг аймгийн ярьсан Дармаа жанц хоёрын барилдаан бол нэлээд удааширч байна да. Одоо үндсэн хугацаанд хаялцаж чадахгүй бол одоо тэгээд идэвхийг л одоо харж тойруулааш хадатлаа. Аймгийн ярьсан Дармаа жанцсан. Талбай түрэлж байгаа хоёр бүхийг бол улсын ярьсан Архан баяр бол амласан байгаа. За засвал хөлийн цэцүүд одоо шийдвэр гаргах болов та хоёр бүхийн барилдаан үндсэн хугацаанд хаялж чадахгүй бол одоо тэгээд хэн идэвхтэй барилцсан л одоо гавуулах шийд гарах байх. За баруун талдаа давуулаа бариад авсан. Барьцадарлаа. Дөрвийн давааны төгсгөлийн хоёр бүхийн барилдаан цус нэлээд удааширч байна да. Улсын Чингаавыг аймгийн ярьсан Дармаа жанц хоёрын барилдаан. Тоймтой бас одоо шуудганы барьсан түрээд хэн хэнийг хаях тийм эхний хувилбар нэг ч гарч ирэхгүй л байна. Дармаа жанц 2 3 удаа нэг тойруулж хадахыг. За баруун талдаа мордлоо, хоёрын нэшин давуулаад хөмөрлөө, баруун хутгалаа. Хоёр бүхийн барилдаан шуудагны барьсан дүрсэн. Барилдааны үндсэн хугацаа дуусах бол ойртож баймаар юм. За, үндсэн хугацаанд одоо аялж чадахгүй бол одоо тэгээд одоо хэн идэвхтэй барилцсаны л давуулах шийд гарах байх. Зүүн гар талаараа давуулаа бариад авлаа. Улсын Чингаан аймгийн ерсэн Дармажанц хоёрын барилдаан бол нэлээд удааширч байна даа. Засвалууд нь цагаан хараад байна. Цаг ер нь бас барилдааны үндсэн хугацаа дуусах хугацаа их ойртож байгаа байхаа. За, шуудангийн суулна нэгэм рүү тулаад маш сайхан татлаад эндээс одоо хавирчих юм шиг байгаа юм нааш араар нашаад морсон дагуулад хөмөрлөө. Хэн энэ нь бас нэлээд цуцсан байдал бол анзаарагдаж байна. Одоо идэвхээр л одоо давааг шийдэх юм болов та. Түрээ төөлөө Дармажансан. Уулан ч одоо Дармажансан бол арал жацны давуу талаа ашиглаад барилдах хэрэгтэй юм. Машир начинтай. Нагаа нашин бол олон жил барилдсан барилдааны сурцтай туршлагатай ийм бөхтөө. Дээр нь бол өөрийн онцлог бол их цуцаа авахтай ийм бөхөө. Удах тусмаа бас их чангарч барилддаг. Зүүн талаар онцлогоод одоо давхар шуудагны барьсан нүрч барилдах гэж байна. За, араар нь хашаад мордсон алсын шуудагны барьсан дүрлээ. Гавыг начин тойгон дээр нь дараа дугшин хөмрөх гээд байгаа бололтой. Араар нь давхар мордлоо. Улсын Чингаан аймгийн арсан Дармажанцангаар дөрөв давлаа. Улсын Чингаан аймгийн арсан Дармажанцангаар дөрөв давлаа. Хэн хэн нь бас нэлээд цуцаж, нэлээд удаан хугацаанд барилдлаа да.